байдаг бол гişүү сонсороо сая манай гişүүд ярьчлаа. Тэгэхээр одоо эцсийн хилцүүлэг хэрүү энэ дээр бид нар энийг унгаачвал нөгөө хамгийн анхны санал нь хэвээрээ үлдчих юм болчих гээд байгаа маа. Хурд үзэн үг сонс. Энүүнийг бас нэгдүгээр бодлоноос хоёрт би зүгээр энэ хуулиар бол одоо жишээ нэг сонгогч нэг ухуулагчид 40 төгрөг өгнө өнтер гэсэн тийм тав байхгүй л дээ. Нийт гарах зардлын дээд хэмжээг манай сонгуулийн ерөнхийлөгчөөр тогтоох хэвээр. За энэ хууль маань одоо энэ маягаараа юм уу эсвэл энэ онлаа гэхэд өөр маягаар явчлаа гэж бодоход яг тэр зардлын хэмжээг гаргах багасгах боломж бас сонгуулийн ерөнхий хороонд байгаа гэдгийг манай гишүүд анхаарна үз. Төрөүний тэр нөгөө нэг авилахтай холбоотой заалтын тухайд гэвэл би зүгээр ганцхан л юм хэлчих. Энэ хэд хэдэн төрлийн бусад сонгуулийг дамжаад хэрэглэгдэж ирсэн юм заалт байгаамаа. Бусад зүйлүүдээс яагаад ингэ онцлогдоод байгаа гэхээр миний ойлгож байгаагаар Монгол улс 2005 онд нэгдсэн үндэсний байгууллагын авилгын эсрэг конвенцэд нэгдэн ороод 2005 оныхоо сүүлээр энийгээ сойрхон баталсан байгаа. Тэгээ энэ дээр энэ сонгох хэрэгтэй холбоотой энэ асуудлыг бүр онцгойлон тусгацсан байдсан байлээ. 7-р зүйлд нь нийтийн албан тушаалд нэр дэвшиж байгаа хүмүүсийг нэр дэвшүүлэх сонгох шалгуурыг тогтоохдоо энэ конвенцийн зорилт дотоодын хууль тогтоомжинд тулгуур засандаа нийцүүлж авах асуудлыг авч үзнэ гэж заасан байдсан байлээ. Тэгэхээр энэ бол зүгээр аль одоо жишээ нь тухайн үед ирэх барьж байгаа нам мод ч юм уу дангаараа хийгээд байгаа ажил биш л гэж би одоо олтлон гэж ойлгож явж ирж байгаа. Альч нам хизээч төр ирэх барьж исэн бол улсын нэгдэн орсон конвенцийнхаа үзэл агуулгын юмнуудыг тусгаж явах нь зүй ёсны хэрэг байх байсан болов уу гэж тэгээд ч ер нь бас төрийн албан хаагчтай төртөл тодорхой хэмжээгээр ажил алба хашихт нь хязгаарлалтууд заримдаа өөр огт шин цагдаг ажилтан гэхэд огт ямар ч хэрэгэр шийтгүүлсэн байтугай энэ талаар хэрэг дараацлж исэн хүний хүртэл авч болохгүй гэсэн заалт хүртэл байдаг. Тэгэхээр төрийн тэргүүн, төрийн өндөр албан тушаалтууд нэг сонгортой бас энэ шаардлага ямар ч юм дараацж байгаагүй цэвэр хүн байх ёстой гэсэн шаардлагыг бол альч нам альч одоо төр зэсэг борж байгаа хүч юм барих байсан болов уу гэж ингэж ойлгож ирсэн. Тэр ч утгаар одоо олтлын заалт ингээд машин гишүүд одоо саяны үгийг сон. Ой. Энэ заалт унчих юм бол 200 хүртэл сонгогчд ухуулагч альж болно гэсэн агуулгаар буруу ойлгодод ер нь хідэн ухуулагч альж болохоор тийм салаа тогтоолчод байгаа шээ. Энийг зөвхөн үлдгэлнэ гэж өөрчлөлнө харуулж байгаамаа гэдэг сая Нямагийн ихэд ажлын хэсгийн дарга хэллээ шүү дээ. А тэр авилга албан тушаалтай холбоотой асуудлаар бол Нүүбийн конвенцийн шаардлаар ингэж оруулсан гэдгээ хэллээ гишүүд одоо энийг